За, тэгээд манайханаас одоо би нэг хүн ч гэсэн нэг ажил хийгээдсэн. Тэгээд одоо хэцүү байвал, ажил олдохгүй бол энд ороо гэд оруулсан тэр тэгбэ. Тэгсэн чинь манайхныг бүр захирлнууд нь бүр үнэхээр сайн таньдаг болсон. Тэгээ одоо бүр бараг үнцэн ажилтан шиг очиод шууд дуртай үедээ ажилтдаг болсон. Ийм гоё болцоо. Тэгээд очиод ажиллаж яадаг. Тэгэл өөр ажил амармаа байл амарч идэг. Тэгэл ажилламаар байвал нэг өдөр ажиллаад ингээл өглөө буухта бэлэн мөнгө аваад буучдаг. Тэгэл намайг ах нар бүртгүүлээрээ, миний нэрийг өгөөрэй, намайг хаваа гэлээсэн чинь би бүртгүүл нэрийг авчиад бүртгүүлсэн чинь захирал нь шууд таниал, өө өө гээл шууд таниал, шууд ор гэдээ ажиллуулж ин гэсэн. Тэгэл бас давуу тал мундаг иштэй манайха өөрөө бас тэр ах бүр үнэхэр үнэлэгдлээ ажилласан байна. Тэгээд гэхдээ хүнд ажил битгий нэг удаан бие махбод зовоогоорой гэж зөвлөе. За, тэгээд